4, 3, 2, 1. Сайн бацгаана уу? Та бүхэндээ саран заяагийн 5 дугаар сард оролцсон үйл ажиллагааны тайлан хүргье. Сайн байна уу? Бид концерт тэмцээний урдчилсан хэлцүүлэг дээр ирцгээсэн байна. 5 дугаар сарын 3-нд бид бусад багууд болон шүүгчидтэй концерт болон концертын явц маань туршилт маань хэрхэн явагдаж байгаа талаар илтгэл тавьсан байгаа. За, амжилттай сурцад өссөн хүүхдүүдээ сертификатаа гардуулъя. Ерөөлтийн шүр. За, хандаа сургалтанд амжилттай төгссөн, баяр хүргэе. Амжилт хүсье. 5 сарын 10-ны өдөр Сантис сургалтын төв дээр бид нар англи хэлнийхаа сургалтын сертификатыг гардаж авцгаасан. 5 сарын 15-ны өдөр бид нар Бүжидмаа багштай уулзаж ирээдүйн зорилго болон хүсэл сонирхлынхаа талаар халуун дотны яриа өрнүүлсэн. Хичээлийнхээ чөлөө цагаар бид нар концерта хийж байгаа. Тэгээд концертын талаар баримтат кино гарна гэд шүр бит хоёр кинонд нь концерта хийж байгаагаар зураг авалтанд оролцсон байгаа. 5 сарын 26-ны өдөр концерт тэмцээний өдөр маань болсон байгаа. Бид нар октоодын баг гэхэд концерт тэмцээндээ хүссэн зорилготой хүрч амжилттай оролцсон гэж дүгнж байгаа. Энэ тэмцээнд оролцсноор бид нар их зүйлийг сурч авсан. Тэгээд бас биднэрт гүн туслалцаа үзүүлсэн, бүх зүйл минь тусалсан Пүрхүү багштаа маш их баярлалаа. Бид нар We Mongolia гэдэг нэрээр овоглож энэ тэмцээнд оролцсондоо маш их баярлаж бахархаж байгаа. Тэгээд 5 сарын тайлан маань хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Окей. За, хар дэг. Сайн байцгаана уу? Сарагийн Facebook-ийн найзуудаа. Тайланд орох байгаа шүү дээ. Оо, яна, сайн байцгаана уу? Хар дэг бэ нөө. Өнөөдөр өглөө сашин тагаад хар дэг болсон. Гэтэ зүгээр. Гэхдээ ер нь бол өглөөнөөс байсан байгаагүй ямар ч чадрын ялгаа. Дөрвөн хөл дээрээ хүчээ чигтгэн ойрлол.